Зөөлөн дүлгөөн амхтны ертөнцийн аварга бие заанууд хүн төрлөختний 100 жилийн туршид гайхшруулж ирсэн. Өнөөдөр бид гэрийн тэжээвэр заануудын ертөнцид гүнзгий нэвтэрч тэдний түүх, амьдрал, болон түлхашгүй сурилтуудын судлах болно. Заанууд гурван өрчөлтэй. Африкийн тал хэрийн заан, Африкийн ой модны заан, мөн Азийн заан. Азийн заан мөн цааш дөрвөн дэд зүйлд хуваагддаг. Шри Ланкийн заан, Индхигийн заан, Суматрын заан, Борнеогийн заан. Энд Тайландд бид Индхийн заантай хамт амьдардаг. Өмнө нь заанууд өргөн үүдэн газар нутгаар чөлөөтэй бэлчин явдаг болсон бол хүний үйл ажиллагаа тэдний байгалийн амьдрах хүчнийг эрс багасгасан. Өнөөдөр зааны туу толгой хоёр үндсэн бүлэгт хуваагддаг. Зэрлэг заанууд болон гэрийн тэжээвэр заанууд. Тайландд ойролцоогоор 4400 зэрлэг заан, 3800 гэрийн тэжээвэр заан бий. Зэрлэг заанууд маш нийгэмлэг шинжтэй амьтад бөгөөд таваас ан, заримдаа 20 хүртэл гишүүнтэй их зааны удирдлагатай сүргээр амьдардаг. Тэд хоол хүнс ус хэлбэгтэй газар сайн амьдардаг. Жишээ нь Шигүүбүт оймовонд. Эдгээр дүлгөөн аврууд өвсөн тэжээлтэн бөгөөд өдөрт ойрцоогоор 12 цаг ил төрөл бүрийн оргомол хайж идэхэд зарцуулдаг. Хоол хүнсээ баяжуулахын тулд тэд ихэвчлэн давсны орд идэж зайшгүй хэрэгтэй эрдэс бодисыг авдаг. Зэрлэг заанууд өргөн удам нутагтаа бөгөөд ойролцоогоор 300-400 хавтгадур вижин километр газрыг хамардаг. Энэ өргөн удам нутаг нь тэдний хоол тэжээлийн харагцаа болон нийгмийн бүтэц зөвхөн байгуулалтыг хонгоход зайлшгүй шаардлагатай. Хумба зааны харьцаа хэдэн мянган жилийн өмнөөс ихтэй. Анх заануудыг зэрлэг байгуулжсэн нь барьж янз бүрийн зорилгоор тухайлбал тээвэр, хөдөлмөр, бүр дайнд сургаж ашигладаг байжээ. Баримтаас үзэхэд Тайландд зааныг барьж гаршуулан ашиглах уламжлал Сухотайгийн үед буюу 1249 оны орчимд эхэлсэн бололтой. Цаг хугацааны явцад Тай нийгэм дэх зааны үүрэг өөрчлөгдсөн. Дайны хэрэгцээ бүслээ. Заанууд өтгөн ширэнгийн оюут тээврийн гол хэрэгсэл болжээ. Дараа нь тэднийг мөдний үйлдвэрт ашиглаж оюугаас муудч ирэхэд ажилуулдаг мөсөн. Эвч 1989 онд мод бэлтгэхийг хориглосноор зааны үүрэг дахин өөрчлөгдсөн. Өнөөдөр олон гэрийн заанууд дайсалж үржлийн салбарт ажиллаж байна. Энэ нь заан эзэмшигчдэд урлагийн ахиус сурбуулдагч бас зарим бэрхшээлийг дагуулдаг. Заанууд бол их хэмжээний хоол хүнсний хэрэгцээтэй том амьтад юм. Өдөрт ойролцоогоор 300-аас 400 кг өөрийн биеийн жингийн 10 орчим хувийг иддэг зааныг тэжээх зардал нь эзэмшигчдэд ихээхэн дарамт болдог. Тэдний шим тэжээлийн хэрэгцээг хангахын тулд энэ дүлгэн аваргууд голчлон өвс, холс, усан урамал, үндэс навч модны холдос, төрөл бүрийн пария, зарим жимсэтдэг. Усч бас маш чухал бөгөөд заанууд өдөрт 100-аас 150 литр хүртэл ууж чадна. Тэрийн заануудыг арчлах нэг их хөдөлмөр шаардсан ажил юм. Заан асрагч буюу зааныг арчлагчид тэдний сайн сайхан байдалд маш чухал үүрэгтэй. Тэд зааныг хооллох, усанд оруулах, эмнэлгийн тусламж үзүүлэх зэрэгт хариуцлах хүлээдэг. Заанууд ухаантай нийгмийн шинжтэй амьтад тул оюун санаа болон биеийн идэвхтэй байдал шаарддаг. Усанд оруулах, шаварт тоглуулах, хүнтэй харилцах зэрэг үйл ажиллагаа нь тэдний ерөнхий сайн сайхан байдалд хөв нэмэр оруулдаг. Хэмжээнд том жилээ заануудын ярьж янзэгтүүл нарны тэлэгдэл шавжин тазуулахад уртамтгий байдаг. Бие дээрээ шавар дөхөх нь баяглан нарнаас хамгаалах тус шавж үргээгчийн үр гүйцэтгэж арцыг нь хамгаалахад тусалдаг. Огтмол усанд оруулах нь цэвэрч байдлыг хадгалах, арсны халдвараас сэргийлэхт мөн чухал. Нүн биеийн температурыг бууруулахад тусалдаг. Амитхүү. Заанууд хүнийг шиг арсаараа хөлс ялгаруулж чаддаггүй. Тэдний зузаан арс нь дулаамыг адагшуулахыг садуулав. Тэд зөвхөн хүмсний эргэн тойрны арсны завсраар бага зэрэг хөлс ялгаруулж чаддаг. Тиймээс тэр хэсэг нь ихэвчлэн чийхтэй байдаг. Биштэй энэ нь тэднийг хоригоход хангалтгүй.
Тэгвэл заанууд дулааны хэрхэн буруу түлээ. Нэгдүгээр тэд чихэдэгдэг. Энэ нь цусны урсгалаар дузааныг гадашлуулж байгалийн сэнсний үег гүйцэтгэдэг. Хоёрдугаарт нүдмээс нь баг зэрэг чи ялгардаг нь багач хийсэн тус болдог. Хамгийн чухал нь хөргөөж үсүүхэн зайлшгүй шаардлагатай. Тиймээс заанууд өдөр дөрмөс памнуудаа агаарын температураас хамааран усан дарж хөрдөг. Одоо бид яагаад арсыг нь үрж цэвэрлдэг мээр? Арсыг нүүрч цэвэрлэх нь зүсэгдэл, арсны асуудал байлаа эсхийг шалгах тусалдаг. Энэ нь шимэгч хурхай болонд халдвараас сэрэрдэг. Хүн арсын дор нүүгцэн авгалдыг арилгах босмож оцгид. Цус сорог чавжны авгалдыг арсын дороос устгаж шимэгч хурхай болонд халдвараас сэргийлэхэд тусалдаг. Мөн загатнаа үүсгэдэг үхсэн арсыг цэвэрлэдэг. Ингэснээр арсын цэвэрхэн эрүүл тухтай байж чаддаг. Хөрөх зэрэг зүгээр нэг хөжилтэй зүйл биш. Энэ нь зааны эрүүл мэнд аз жаргалд маш чухал. Гэрийн зааны ирээдүй бол маш нарийн түүхтэй асуудал юм. Тэдний сайн сайхан байдал амьдрах орчныг сайжруулахын төлөө хүчин чармайл гаргаж чигаж амьдрах орчны хомсдол хүн ба зааны зөрчил хууль бус анаг нүүр зэрэг сорилтууд үргэлжилсээр байна. Байгаль хамгаалах байгууллагууд болон чин сэтгэлээсээ зүтгэж буй хүмүүс заан болон тэдний амьдрах орчныг хамгаалахын төлөө үегүй ажиллаж байна. Эдгээр хүчин чармайлтыг дэмжиж хариуцлагатай ялаж үйлчлэлийг сурталчилсамаар бид энэ гайхамшиг тамтдыг ирээдүйд олон үеэр нь хадгалан мэдэх тусалж чадна. Өмнөд Таиланд дахь манай зааны хамгаалтын төвд Тавтяморын нөө 160 гаруй жилийн гэр бүлийн туршлагатай байгальд ээлтэй жижигхэн амтны оргнол. Амтны сайн сайхан байдал бол бидний хамгийн чухал зорилт. Бид энэрэл хөндөт хөлийг эрхэмлэн Азийн зааны ирээдүйг жинхэнэ өднөрөнд дэмждэг ёс зүйтэй аялал жуулчлалд итгэдэг. Бид хэсцэлийн эсрэг хатуу байсуртай бөгөөд илүү сайн халамж, гүнзгий ойлголт, насан туршийн сурсах ойсод түүштэй байна. Ёс зүйтэй зааны паркуудын хас сүлжээгээр дамжуулан бид хамгаалах, суугах, урам зориг өгөхөд ажиллаж, заан ба хүн хамтдаа цэцэглэн хөгжих ирээдүйг бүтээж байна. Манай зааны хамгааллын төвд бидний эрхэм зорилго бол заануудад хамгийн чанартай амьдрал, аюулгүй, халамжтай нөхөн сэргийх орчныг бүрдүүлэх явдал юм. Бид хүн ба зааны хоорондын гүн гүнзгий үт хүчиртэй холбоог эрхэмлэдэг бөгөөд энэ л холбоо ийм газрыг үнэхээр онцгой болгодог. Энд та тайван байгалийн орчинд эдгээр дүлгөөн аваргуудаа мартагдашгүй дурсамж бүтээхийг халуун дотноор үзэж байна. Зааны эмнэлэг бид өмнөд Таиландын зааны сан буюу STF-ийг бах халтайгаар дэмждэг. Инфо сан их Британд бүрхэлтэй зааны эрүүл мэнд сайн сайхны төлөө зориулагдсан бүхний байгууллага юм. STF нь өмнөд Таиландын заануудад энэ төлбөргүй мал эмнэлгийн тусламж үзүүлдэг бөгөөд панкинга муждах эмнэлэгтэй бүтэн цагийн баг ажиллуулж аслагдсан бүс нутгийн заануудад хурц үйлчлэлийг явуулсан эмнэлэгтэй. Таны айлчлалын ачаар орлогын гөөнхөн шүрүүд STF-д очиж өвчтөе эсвэл гэмтсэн заануудад шаардлагатай эмчилгээ авах нь тусалдаг. Дэлгэрэнгүй мэдээллийг хаягаар уурж авна. Таиланд ерөнхийдөө хэрмээ та гинжилэгдсэн эсвэл хашигдсан зан харваар санаа зовох хэрэггүй. Энэ хэзээ шалтгаангүйгээр хийгдэгдэхгүй бөгөөд тэр шалтгаан нь өргөж зааны аюулгүй байдал байдаг. Заримдаа тэд өвчсөн эсвэл маст гэж нэрлэгддэг дааврын үрийн шатыг түлж байгаа байж болох бөгөөд энэ нь тэднийг үрдэгчлэн таамаглахын аргагүй ашиглах үүрэг. Хайр харамжаар үсгэсэн заанууд ч гэсэн зэрлэг бунн хатгалсаар байдаг. Энэ тохиолдолд маш ховор бөгөөд бид тэр төвшөнд хүрэхээс өмнө бүх боломжоор халамжилж анхаарч ажилладаг. Бидний хувьд заанууд бол гэр бүл юм. Гэр бүл шигэр. Бид тэдний хайр хариуцлагаар хамгаалдаг. Аюулгүй байдлын мэдээлэл. Туршлагаа эхлэхээс өмнө дараах чухал аюулгүй байдлын заавруудыг заавал уншиж танилцаарай. Гүйж өсөхгүй таны аюулгүй байдал болон зааны дав түвхийн үүднээс талбай дотор хаанч гүйхгүй байхыг хүсье. Жимээг баг. Гүн холоог нам алаа. Чамгаа ашиглах эсвэл орлогын саануудыг айлгаж сандрагж болчихвол. Хүүхдийг харгалзах 11-ээс доош насны бүх хүүхэд үргэлж харгалзагчтай байх ёстой. Заанд оюутан тухай. Зааны асрагчгүйгээр хэзээ заанд оюутаж очиж болохгүй. Үүтэлдээ хагаад үргэлж зааны урд эсвэл хажууд оюухан байгаад өндөр харилцаанд тэднийг дайвшруулах. Зөөлөн хүрээрээ. Зааны арс хатуу харагдагч үнэндээ маш мэдрэмтгий. Зөөлөн арцаараа. Зөвхөн зааны хоолвоо. Заан зөвшөөрөгдсөн төвөөс өгсөн хоолоор хооллороо. Хүний хоол хурдан байж болшмээ.
Мухая. Бидний орчныг цэвэр байлгаж хүмүүрийн аюулгүйр таатай бахнах цэрэг бүрдүүлцгээе. Гараа угаараа. Даанд хоол өгөхөөс өмнө гараа угаанаа. Илтэй зэрэг авахыг хоригснаа. Зураг авахдаа чөлөөтэй байж болно. Гэвч гэрлэн танаано. Заан ганцаараа өөртөө зөсгүй. Өргөж хөлдөж болон зааны асрагч хамт багсдаг. Сонссон танд баярлалаа. Манай энэрэнгүй авар гамтад удаа учиртай цагийг сайхан өнгөрүүлээрэй.